сайн байцгаана уу? Маш их шүдний юм хийж байгаа юм хэлж таван юм байна. Өмнө та нарт одоо хоол хүнс зүйл байгаа шалтгаалаад нүр амны гажиг одоо хүүхдийн шүдний юмны гажууд үсэж байна гэсэн. Одоо дараагийн гажиг үсэх шалтгаан нь юу вэ гэхээр ямар нэгэн тогтмол хийдэг зуршлууд байдаг. Энэ маань юу гэхээр бага насны хүүхдүүдэд хуруу хөөх рефлексэр жишээ ямар гажиг үсэх үед шүдний орсгоо үсдэг. Шүдийг уршин одоо гурван байн гамдаа хийж байснараа бас сонсон юм нэг хөхөр рефлексүүд байснаа тэр шүдийг гагшин тэлж тагнаа хөхөр болгож юм орсоо зүйлтийг үсгэдэг байгаа. Тэгэхээр таны уухад 3 4 4 уршсан тэгээд уруугаа өгсөөрлөгөө бол тэрийг дарихан болгох хэрэгтэй. Мөн байнгын юм соруулаар жоохон байхах нь одоо ойх гэдэг сартагийнх нь уулгад үзсэн соруулаа саваар уулгадаг ч гэсэн хөвчлөх нь бас мөн ололтой байх нэ. За дараагийн нэг зүйл болохоор маш чухал зүйл буруу залгилт гэдэг. Энийг бол хүн болгоны хандлах боломжгүй. Хэрвээ таны хүүхдээ одоо өвдөн шүд нь жоохон ингээд хорндоо нийлэхгүй эсвэл араш сайн нарийн гэрхэн эзэмшч үү ажиллаад ирдэг. Ингээд багаар нь нийлэхгүй байна гэдэг. Тэр маань юу гэхээр залгих үед хүний яг хийх нь тагнаа хонхорлуугаа ингээд наалгаад байх ёстой. Энэ бол хамгийн зөв залгилт. Буруу залгилт бол их одоо хүүхдээ амлуулахаас эхэлдэг. Тэгэхээр буруу залгилтыг эртэлүүлснээр эртэлүүлээд зөвшөөрөх одоо аханд нэг зүйлсээр ямар ачаал хүндэлтэй вэ гэхээр юу ирэх хашарын хөгжил одоо шүдний одоо зөв зөвлөлтэйг эрт залтай байх нэ. За дараагийн нэг зүйл болохоор шүд хавирал байдаг. Шүд хавиралтаас болоод хэд өргөн юм эсвэл их нарийн юм үсч байдаг. Мөн гэдэг маань шүдний яг хашарын үнийхээ одоо дээр суугаад шүдний дэгнэлт байж байгаа байдал нь ерөнхийдөө энэ зүг парабол хэлбэртэй байх хэвээр дээд доод юм. Тэгээд тэрнээс хит нарийнсаа хит өргсөд ирэх юм бол эсвэл юм бачгууд үсдэг бахан. Түгээмэлүүдтэй асуудал одоо буруу залгахын дараа яг нэг зүйл бол тэр намаар амсгалах хүүхдүүдэд ажиглаад яж чадхтай ерөнхийдөө амаа ангаж унтаад байвал одоо сүлжээд амын хаалгуудыг скотч хүртэл гарцсан. Одоо амаа ангаж иштгэн болох хэрэгтэй. Амгарын амсгал үүснээс болоод одоо зөвхөн эрүү хошоорын хөгжил шүтэнд биш гөр нийтдээ тасны нийт нөгөө байх бүтцэд хөртлөөрчлөлт болдог байх нь. Тэр бүхтөр толгоогоо ургашин төрсэн байдалтай ийм тэгээ хошоо нарийнсэлтэй байдаг ахна. Тэгэхээр амгарын амсгалж байгааг илрүүлэх даруудаа засах нь хаа одоо хүний амьдралын амьд чанар хүртэл хөрөнгөтэй байдаг ахын өнгөөр харж байгаа шиг амар амьсгалах үед одоо энгийн хамгаараа амьсгалдаг хүмүүсийн яг одоо нөмөн яг энэ парабол хэлбэртэй амар амьсгалдаг хүмүүсийн болохоор хоншоор хэтэрхийгүй тэгээд нөмөн нарийнснаас болоод тэгээд шүдээ одоо нээлээ багтахгүй бүгд нэрсэн байдалтай юм гэдэг байна. Тэгэхээр амар амсаалах үед зөвхөн эднээд үрчлээ сонсохгүй маш хөөрэ байдаг. Тэгээд ам хөөрэ байх үед бол бактерийн уналт ихтэй тэгээд шүд цаарах учраас амнаас эвгүй өнөр гарах хэмжээтэй маш таг үзэл байдаг үсэтэй. Тэгээд хамраараа бүтэ амсаалахгүй байх хөчил хөчөлтэй байдаг учраас амар амсаалах хэрвээ таны хүүхдэд ажиглах юм бол даруйхан одоо хамгийн хүндийн нас асуудал байна уу эсвэл өөр асуудал байна уу гэдгээс шалтгаалж амар амьсгалтыг эртхэн өөрчлөх хэрэгтэй байдаг байна. За дараагийн нэг асуудал нь болохоор шинэгийн тулцдаг. Жоохон байхны хаалт шийдэхгүй байж байгаа сургуулиудаараа хичээл хийх үед ч юм уу ажиллаж ирдэг. Шинэгийн тоогоо тэр нэг талаа юм уу, хоёр талаа ангид аль нэг нь шинэгийн тулцдаг суудаг. Баг насны хүүхдүүдэд харахад ч гэсэн зөвхөн өдрүүдэд удаан юм тайван байдал байх үү гэдэг таны хувьд шинэгийн юм цаар тулж ивэл энэ хацрыг ингэж хийлж номыг хөгжих процессыг саатуулаад дээд үдэн шүд маа доод үдэн шүд маа гадуур бүгдөө гарах хэвээр болов одоо зарим хэсгэрээ цаашаа хорчсон зарим хэсгэрээ нааш хорчсон юм байдалтай байдаг. Энэ маань эргээд л нөгөө нэг зуултын асуудлыг одоо үүсгэж эхэлдэг байгаа. Тэгэхээр гомдол тохиолддог эдгээр зуршлууд таны хүүхдэд ажиллах юм бол энэ одоо бүтэн иммун системээр өөрчлөгдөх учраас таны гэртэн одоо илрүүлээд өөрөө хэрэглэх боловч тухайн зэмчтэй хамтраад тэгээд бүр сэтгэл зүйчтэй хөтлөшөд тоорлт нь бол хамтарч ажилладаг. Тэгээд хэсгийн бас туршлууд байдаг. Хүүхдүүд балаа юм уу ямар нэг юм удаанаар нэрэх
шалтгаалаад хийсэн одоо гажгүүд шүд паалангийн илэрхийлүүд үүсдэг байх ёсгүй. Тэрхүү ажиллах нь бол эртний цогцоохон таны өөрийн одоо өсөл хөгжлийн маш чухал байх нь.